Өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд бие тамирын спортын салбарын үйл ажиллагаатай танилцлаа. Энэ хүрээнд техникийн спортын төвийн засварын ажлыг гүйцэтгэл, буйд хоол спортын орчны тойрсон асуудлууд, залуучуудын ногоон наадмын спортын цогцлолын барилгын явцтай танилцсан байна. Буйд хоол спортын орчин нь бүгд найрамдах хитэд ард улсын буцалтгүй тусламжаар 2011 оны 6 дугаар сард ашиглалтанд орсон. 2016 онд улсын төсөв түлхүүрийн газраас аж ахуйн тоо түлхүүрийн газар руу шилжин дөрвөн төрлийн татвар төлөгчөөр бүртгүүлсэн. Улмаар өнөөдөр өгч байгаа мэдээлэлэр 340 сая төгрөгийн татварын үр хуримтлагдсан байна. Үүнээс болж үйл ажиллагаа нь доголдоход хүрчээ. Тиймээс 2018 оноос улсын төсөв түлхүүрийн газар болох хүсэлтэд илэрхийлсээр ирсэн гэлээ. Улсын төсөв түлхүүрийн газар болсноор ордон маань өөрийнхөө орлогоороо урсгал зардлаа бүрэн төлөх, бүгд санхүүжилт бүрэн боломжтой байгаа. Улсын төсвөөс мөнгө авахгүйгээр бид даасан үйлдвэрлэгээ явуул бүрэн боломжтой байгаа. Одоо байгаа үйлсүүд байгаа энэ үр төлбөр нь зөвхөн татварын л үр үйлс төлбөр байгаа талаа үзэж байгаа маа. Тулгамдаад байгаа бас нэгэн асуудал нь ашиглалтанд орсон цагаас хойш техникийн шинжилэл хийгээгүй. Тиймээс энэ жил бүгд найрамдах хятад ард улсын талаас 74 сая юаны буцалтгүй тусламж өгөөд угаажлыг хийхэр болжээ. Гэтэл Монголын талаас тодорхой зардлыг нь хариуцах ёстой ажлуудын төсөв нь 796 сая төгрөг болсон. Үүнийг төсөвтөө суулгахгүйгээр ажил эхлэх боломж өглөө. Энэ зардалт нь 600 метрийн зам тавихад замын транст орсон дэд станц хашааг шилжүүлэх зардал. Мөн тус төсөлтөөр ажиллах хятад ажилчдын аюулгүй байдлыг хангахд зориулсан зардал, бүгд найрамдах хятад ард улсын төслийн хяналтын багтай хамтарч нэг жилийн хугацаанд үргэлжлэх төслийн нэгжийн ажиллах зардал, ордны ашиглалтын зардлыг багтаан тооцсон байна. Уг зарчлыг эх оны төсөвт суулгаж өгөхийг ерөнхий сайдаас хүслээ. Улаанууд ашиг орлогогүй ажилласан тийм үү? Яагаад гэвэл ковид гарсан учраас янз бүрийн спортын олон нийтийн урлагийн арга хэмжээнууд явж чадаагүй. Тийм учраас бол үнэхээр хүндрэлтэй байгаа гэдэг чинь ойлгож байгаа учраас засгийн газраас нэг удаа танарт саяны тавьсан хоёр асуудлыг чинь шийдэж өгье. Тэгээд танаар цаашаана ашигтай орлоготой сайн ажиллаарай гэдэг чинь хэлж байгаа. Өнгөрсөн онд Мөсөөргөө спортын ордны шавыг тавьж байсан. Харин өнөөдөр уг ордны барилгын ажлын явц 85% байна. 2600 хүн суун, бид нар суудлын тав өшөө жоохон дээгүүр нэмье гэж бодож байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тэргэлцэртэй нэгж суулгад юм байна л да. Тэгээд бол Европын олон баруун орнууд бол тусгайлан тэгс суулгахгүй үлгэж дундаа байх бол тэр хүний сэтгэл нь өөр юу байдг юм бэ? Одоо би энгийн хэрэгтэй хамт байна. Тэрийг бид нэр одоо тооцоолоод хоёр дахиад бигнэ тэр тэргэлцэртэй хүмүүсийн хажуугаар юу тавих суудлын хаар ингэж төлөвлөж байгаа. 2021 онд бид улсдаа олон улсын залуучуудын ногоон наадмыг зохион байгуулна. Үүнтэй холбоотойгоор нийслэлээс 8 га газар олгосон. Улмаар уг газарт олон улсын олимпийн хорооны стандарт шаардлагад нийцсэн усан бассейн, олон улсын хөлбөмбөгийн холбооны хөрөнгө оруулалтаар хөлбөмбөгийн задгай талбайг барьж байна. Ерөнхий сайд өнөөдөр уг ажилтай мөн танилцсан юм аа. Одоо жишээлбэл олон улсын залуучуудын ногоон наадам бид нэр 18 байршил зохион байгуул. А бүх байршлуудаа одоо жишээлбэл усны спортын төрөл одоо байхгүй юмнуудаа эхлээд байраад тасаад ингэ явж байгаа. Тэгээ 2021 оны 6 сар гэхэд Монгол улс 10 замтай 50 метрийн олон улсын стандартын бассейнтай болно. Спортын сургалтын төвтэй болно. Түүнчлэн бие тамир спортын улсын хорооноос хонол арга зүг өргөн хүрээтэй нэвтрүүлж, оновчтой арга технологиг ашиглах тал дээр төлхөө анхааран ажиллаж байна. Засгийн газрын тогтоолоор спортын анагаах ухаан эрдэм шинжилгээний төвийг бие даасан бүтцтэйгээр байгуулах тухай 2018-аас 2020 онд 793 сая төгрөгийн эрдэм шинжилгээний багаж тоног төхөөрөмжөөр хангаад байна. Өг төвийн нээлт мөн өнөөдөр болж өнгөрлөө.